Чандад байгаа аав ээжтэйгээ байнга уцаар ярьдагч уулзаа тэврэх хамгийн сайхан. Энэ үгсийг учирлын баяр төслийн эзэд хэллээ. Алс хол нутагт дөрвөн хүүхдийн төлөө ажиллаж хөдөлмөрлөж яваа аав ээжтэй нь уулзуулдаг төслийг улс их хурлын гишүүн уучрал дөрөвдөг жилдээ хэрэгжүүлж байгаа юм. Энэ жил эсээ бичлэгийн уралдаан шалгарсан 10 гаруй хүүхэд эцэг эхтэйгээ уулзахаар бүгд найрамдах Солонгос улсыг зорхоор боллоо. Коронастай харж явжсэн гэсэн яг ээжигээ нисэг хонгосны бодол дээр гаргаж өгжсэн тэрийг бол сайн санахгүй. Ээжтэйгээ уулзна гэж баярын нийлэмс туслуулан ярьж байгаа Батсайхны инг сайхан охин одоо 13 настай. За охины 3 настай байхад ээж нь Солонгос улсыг зоржээ. За одоогоос 5 жилийн өмнө ээжтэйг нэг удаа уулзж байсан инг сайхан охин учирлын баяр зорилттой төсөлд хамрагдаж бүгд найрамдах Солонгос улсыг зорж ээжтэйгээ уулзахаар болсон энэ юм аа. За алсал байгаа ээжтэйгээ утасны цаанаас байнга ярьдагч уулзаа тэрнэ гэхээр хамгийн сайхан байна гэдгийг охин хэлж баярын нийлэмс унгаж байна. Солонгос хэн нэгдэг ээж наадаг аав ээжтэйг ээжтэйгээ уулзаагүй хэдэн жил болж байгаа юм бэ? Ээжтэйгээ уулзаагүй бол 5 жил болж байгаа. Тэгээ ээж болохоор намайг 3 настай хад явжсэн. Одоо 11 жил болж байгаа Солонгос. Анх одоо энэ төсөлд яаж хамрагдаад одоо ээжтэйгээ уулзахаар ямар санагч жив? Анх болохоор манай ээж над руу энэ учирлын баярыг явуулжсан аахгүй юу? Ийм төсөл ээ наа миний охин эсээ бичээд үзгээд тэгээд за ямар тэж үзье гэж тэгсэн чинь удахгүй надаас ингээд тэнцэн байна гэж тэрсэн. Тэгээр баяртайс. Яа та ээжтэй очиж уулзаад уцаар бол мэдээж байгаа ярьж байгаа. Уцаар бол өдөр алхаа ярьдаг гэдэг. 3 настай гэдэг чинь ер нь ээжийг яг явах юм сан мэдэхгүй байлээ. Тий, ер нь бол одоо санахгүй байгаа. Тий, 3 настай хад явжсэн гэсэн яг ээжигээ нисэг хонгосны бодол дээр гаргаж өгжсэн тэрийг бол сайн санахгүй. Одоо 14-тэй болж байгаа миний охин. Тий. Тэгээд энэ учирлын баяр хөөрийн энэ юунд айгүй би эсвэл миний эсвэл зүрх баярлж байна үнэхээр ийм сайхан юм ба. Ийм сайхан юмд миний охин бас тэнцчдэг бас азтай. Би эсвэл миний зүрх л баярлж байна эсвэл. Тэгээд миний охин анх 3 настай байхад нь ээж дээрээ охиноо орхоод явсан. Тэгээд уцаар ярихад ээж охин сайхнагаа сайн харж байгаараа гэдгээс би ч охиноо сайн харсан. Тэгээ одоо эргээд айгүй нэттэй. Ээж нь одоо манай сайхнагийн ээж нөгөө намайг жоохон бие өвдөөд ингээд тэвтгэр. Сайхнаа эмээгээ сайн харж байгаараа гэд эсрэгээр нь болсон баг. Тэрэнд нь би эсвэл айгүйх баярладаг. За амьдралын шаардлагаар эцэг эхээсээ хол өсөж төрнж байгаа хүүхдүүдийг аав ээжтэй нь уулзуулдаг учирлын баяр зорилттой төсөл дөрөвдөг удаагаа энхүү хэрэгжиж за бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа аав ээжтэр нь очих аз жаргал дүүрэн аяллалд 11 хүүхдийг хамруулж байна. За өмнө нь энэ төсөл 2017, 18, 19 онуудад амжилттай хэрэгжиж нийт 40 хүүхдийг бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа аав ээжтэр нь уулзуулж байсан. Асуудлыг шийдвэрлэх хэмжээнд биш ч гэсэн олон сайхан эрэг үр дүн харагддаг төсөл гэдгийг төслийг санаачлагч хэлж байна. Өнөөдөр үр хүүхдүүд нь ээж аавыгаа намайг бага байхад ээж аав маань орхиод явсан. Тэгээ одоо яг надтай уулздаг юм болоо гэдэг ийм л одоо бас санаачлал байдаг. Яг тэр Солонгост очоод ээж аавтайгаа уулзаад ээж аавыгаа ажлын байран дээр очоод тэр цаг наргу хөдөлмөрлөдөг амьдарч байгаа орчинтой танилцсад ихсэн хүүхдүүд бол ээж аав маань үнэхээр миний төлөө уруу хамсаа оглон зүтгэж байгаа юм байна. Өдөр шүнгүү ажиллаж байгаа юм байна. Ээж аавынхаа 9 сарын 1-ний өмнө явуулсан хичээлийн хэрэгэл тэр үүргүвчийг хувц сунарыг би хайр гамтаа эдлэх ёстой юм байна. Ээж аав маань миний төлөө ингэж хөдөлмөрлөж байгаа учраас би сайн суралцах ёстой юм байна л гэдэг ийм л бодолтой ирдэг. Одоо хүүхдүүдийн одоо яваад ирснийхэн дараа жилийн дараа уулзахад ангийн багш нь одоо захирлууд нь хэлж ирсэн. Манай энэ хүүхэд одоо манай ангийн сурагч маань ээжтэйгээ уулзаж ирснийхээ дараа хандлах нь өөрчлөгдсөн. Дээрээс нь сургалтын чанар сайжирсан. Тэгээд тэр хүүхдүүдтэй нь уулзаад ямар сэтгэлдтэй байсан бэ гэж асуухаар би ээжигээ миний төлөө ажиллаж байгааг нь хараад би хичээх ёстой юм байна л гэж бодсон. Тийм учраас би хичээлдээ илүү шаналсан гэж.
За хүүхдүүд сайн уу ээж аваа гэсэн сэдвийн дор эсээ бичлэгийн уралдаанд оролцож шалгардаг байна. За төслийн бас нэг шалгуур нь 10-14 насны. За эцэг их нь бүгд найрамдах Солонгос улсад 3 ба түүнээс дээшжил ажиллаж амьдарч байгаа хүүхдүүд хамрагддаг байна. За энэ төсөлд санаачлагчдаас гадна олон компани пүүс ивент итгэж хамтран оролцдог байна. За төсөл санаачлагчид дараа дараагийн учирлын баяраа Европ руу чиглүүлэх бодолтой байгаагаа хэлж байлаа.